Түүний анхны алхны дараагаар тэр илүү их цус харахыг хүсч цааш ут болох алхмж илүү аян шигтэй хэрцгий болох болсон Ялина охны бий 2 хоногийн дараахан хайсан газраас нь холгүйхэн олдсон байгаа. Охны бийиг хийсэн цүнхнэс өөрөөр ямар ч зүйлгүй олдсон ойр тойрны газрын нэрнээс нь цаашгүй цагдаа нарт тухайн хэсэг газрыг л амьдрдэг хүмүүсээс хэсэг зөүлө авлаж асуухаас өр 10 мөлтэйгүү. Чикателогийн хажууханд амьдардаг нэг хурш харин цагдаанарыг чикателогийн руу ороод Тэрнээс мэдүүлэг авах хэрэгтэй гэдгийг нь хэлсэн байгаа. Учир нь тэр хөрш бол одоо орой үеийн цагаар тэдний гэрээр октод орж гарч ахайг хит хит удаа харсан. Тэгээд чихэн хөөд чикгатило шүн гэрлийн унтраалку дандаа хасаалттай байдаг гэж хэлсэн байгаа. Ингээд мэдээж шалгахаар болсон. Бараг 8 9 удаа яри авсан байдаг. Гэхдээ түүний одоо байга байдал мэдүүлэг өгөх явцдаа ямар ч сэжиггүй юм шиг санагдаж бас дээрэс нь ихнэр нь бол түүнийг тэр орой яалтчгүй гэрте байсан гэж мэдүүлэт байхаар нь харианд нь итгээд цаашл авшуулж шалгаж үзээг байна. Сิจгтний нэрнээс бол багы шууд хасчихсан. Хамгийн сонь нь чикателикийн нэр урд нь надаа хүчингийн хэрэгт холбогдсон гэсэн мэдээлэл нь байсаар байхад ягаад сิจгтэн болгож татаагүй үлдээсэн хамгийн харамсалтай. Ингэснээр бол ахаадл тэрний аллах хийх чөлөөтэй орн зайг нь цагдаанар өөрсдөөч мэдлгүй бүрдүүлээд өчгсөн гэж ойлгож байна. Чикатилод анхаарал хандуулахааса илүү цагдаанар бол Александр Кравченко гэх одоо 6 жилийн өмнө яг ижил төрлийн гэмт хэрэг үйлцэн одоо хүн рүү анхаарал хандулаад тэрл эн хэргийг хийсэн гэсэн бодолтой тэгээд төөрөгдсөн байгаа юм. Цагдаанар Александрыг шууд эн хэрэгт хүчээр буруутгасан. Харин Александр бол хийгээгүй хэргийнхэ төлөө яал өөрөх гэж байгаадаа маш их бухимдаж шууд эсэргүүцсэн. Төүнийг Шүүх танхимд очихос өмнө хүч хэрэглэн зодож тарчлаасан болохоор яах ч аргагүй тэгээд шүүх түүнийг гэм буруутайд тооцоод 15 жилийн ял оноосон. 1984 онд л түүнд цаазаар авах ял оноож, за энэ ялыг ин ч гэсэн тухайн суурингийн арт иргэд бол хүлээж исан гэж хэлж байна. Иймээс одоо түүнийг будан хороох тийм тушаалгарч ялыг нь гүйтэлт үс юм байна. Ялино охны ширэг дээр цагдаа нарын хамгийн том алдаа юу байсан гэхээр чикатилогийн гэрээний гадаа уг нь хилийн хэмжээний цус асгарсан байхыг хараад за энэ цсыг олох шинжлэх гисм боловч офицер альбан тушаалтаа нэг цагдааг а энэ хүний цус биш малын цус байхаа гэдээ өнгөрөөс юм бэлээ за ингэж л жинхэн хэрэгтэн барьчаад хэргийг нь тохоч чадлагүй жинхэн алуурчин биш өөр хүн цаазаар ахуулж Чикатило харин бүх зүйлээс мултарч чадсан багаа. Уг нь бол яг энэ үед нэрэг гүнзгий судлаад үтсэн бол дараа дараагийн 55 хохирогч амьд байх боломжтой байсан гэж харагдсан. 1981 онд Чикатило үндсэндээ багшийн ажил боор болоод өөр ажилд орсон багаа. Энэ ажил нь бол бараг түгээлтийн ажил байсан юм лээ. Тэгэхэр мэдээж түгээлтээр бол өөр тишээ явөх 7 да, өнөктниг удаа заримдаа өдөр бүргэд байгаа тухайн газраасаа өөр газар явх болсон нь Цог төр алурчны хувьд бол хамгийн тохиромжтой зүйл болоо таарсан. 1981 оны 9 сарын 3-нд Чикацило бол хоёр дахь хохирогчоо нийтийн номын сангийн гадна нь гарсан байгаа. За энэ хохирогч нь 17 настай Лариса Качинко гэдэг нэртэй охин байсан. За охин тэнд ангийнхн нь ажиллажсан тийм ферм рүү явахгад автос хүлээгээ зогсчихсэн юм байлээ. Чикацило бол охин дээр очиод төхөөлөйдөггүй гэж асуусан байна. Охин ч гэсэн өөрийнх нь аав шиг хүн хэлсэн болохоор татгалзаагүй шууд сууцсан. За охныг ойрお аваачаад тэр хараа анх үйлцэн гэмт хэрэгээсээ хош Уран жилийн турш дотоод сөүлэн бодчихсэн хэрцгийн аргаар охиныг тамлахар шийдсэн байгаа. Ойд оцсон хойно Чкацило одоо охин руу шууд дайрч хүч хэрглэн охин мэдээж одоо хашгирч дуугаргасан. За ингийн үетн ам руу шороож ихэж ха цохиж зөте зөксөхгүй хоолойгоо багалзуурцажалаад дараа нь охины одоо охины толчийг нь тастаж хэрмтгэлсэн байсан. Төнийг алсныхаа дараа хувцснуудыг нь тайлж биеийг нь тойруулж тавьсан байна. Энэ хоёр дахь хэрцгийн алдаа тэр баригцныхаа дараа тайлбарлахта өөрийгөө тухан уйд болов партизан болсон юм шигээр мэдэрсэн гэдгээ хэлсэн. Аа бас тэгээд анхны алдах хийх үе шиг тийм сэтгэл л ол тэгж хөдлөөгүй. Тэр Лариса гэдэг охин хохирогч болох нь өөрийнх нь л буруу штэ танихгүй хүн дагаж яваад гэж ярьсан байсан. За энэ явдлын дараа нас тэр гемт хэрэг хийлгүү 1 жил гарсан болсон. 1 жилийн дараа буюу 1982 оны 6 сарын 12-ний өглөө 13 настай Луба гэх хата цагаан хөхөнгийн тэмцэгт нэгэн даашинз өмсөн охин ээжийнхээ хэлснээр бол ойрхон таснар руу хүн савчаар явж исэн охин бол артусан суухаар хүлээж исэн боловч төлөвлөгөөт цагт нь ирээгүй улмаас охин ягаад ч ахад удаан хүлээлгүй гэрлөөгээ алхахаар болсон юм билээ. Ингээж алхаж явах үеэр нь чикацило бол түнтее таарч энгийн л асуулт асууж яриа өдөж эхэлсэн чама хин гэдэг үе хайшаа явж байгаа хаан амдэрдийн гих зэрэг асууж агаад хүн баг үзэгдэх хэсэгт очингуута охныг мод руу түлхэж аваачаад хувцгийг нурж тастаад бидээ авч авдаг хутгаараа хаа хамаагүй хутгалж эхэлсэн байгаа сүрд лубо охны задлан шинжилгээгээр тэр бол амиа алдах хүртлээ 22 хутганы мэсэнд өвдөж шаналсан байсан гэдгийг нь хэлсэн за хотгоол түүний толгой хүзүү цээж болон аарцэг цав хэсгээр байсныг нь бол мэдэгцэн. За түүний бие ялга болсноос 2 7 хоногийн дараа олдсон бөгөөд биэнтэн аль хэдийн ялцрал явагдаад ясс нь ол ил гарчсан байдалтай. Хата тийм харахад ч ихсэн нүд халтармаар байсан гэж ирсэн. За харамсалтай тухайн онд боيو 82 онд энэ мэтэр ахин 6 хохрогч Чкателягийн гарт амнаса алдсан байсан. Тэр ажлаар тугээлт хийж 2 чудаа амьдртаг газраасаа явах үеэрэ эхнийхтэн нь бол 14 настай басалт нэг Луба гэх нэртэй охныг хөnöж дараад нь бол 9 настай Олег эргэтэй хөгтиг хөнөөсөн байсан. За энэ нь бол түүний анхны эргэтэй хохрогч болсон байгаа юм. Хожим нь бол Луба охны бэ ялцсан ч Олиг гих одоо хүүг юм бэ? Энэ бол ерөөсөө цагдаанар олоод чатаагүй мөлэ. За эххтэй хохрохчиг хөнөсний 3 тооны дараа тэр ахад 16 настай Олия Коприна гих охины кэрсгийгэр тамлаж алсан. За үүнээс үүсэлчих гэцилагийн хүн алах хуца маш хоёр орхон үлддэж эхэлсэн байгаа. Үүнээс хойш бол 19 настай Ира 15 настай Кузман гээд энэ бүх алхлах нь зөвхөн одоо юм мал нийтэлж байгаа юм шиг явасаар эсвэл өнөхөр аим шиг таа Дараа ол нь бол 1982 оны 12 сарын 11-нд 10 настай Ольга гэх охиныг за Ольга бол тэр өдөр тоглодр хорийнхаа хичээлээ тараад гэрлүүгээ автосаар харих гэж байх үеэрэ Чкацилагийн хараанд өртөж бусад хохрохчтын адил амь насаа алдсан байна. Ингээд олон аллах ойр ойрхон үлддэгдэт байгаа цагдаанарын анхаарлын төвд орж одоо энхүү цуурхал аллахын хэрэгйийг таслан зогсоох тусга бүлгэн бол байгуулад мөртлөг хийж эхлэхээр болсон байна. За энэ мөртлөхийн багийн нэр нь боллоо Айнжим гэдэг нэртэй за ойд үлдэгдэж байгаа ижил төрлийн хүн амын хэрэгний алурчник хүн биш одоо хүнээс амар амтэн гэж тодорхойлсон байдаг. Маш хурдан байрч ахгүй бол үүнээс ч илүү их хохирогч цаашаа гархаа их гэсэн тэмдэгжсэн. Тийм болохоор ямар нэг хевлэл мэдээллийн хэрэгслэр уг хэргийн, хэргийн талаар ямарч төрлийн мэддэл мэдээлэл цацхыг эс хориглуж энэ байдал иргэтикч гисэн айдис тгшүүрт автолох гон тулд хийсэн ихний алхама гэж хожим нь тайлбарласан чикоцилогийн нөхүү цоврал аллах зүгээр нэг хоо ала тогсох биш яаж алаад яваад байгаа нь үнэхээр тухан үйт байтга. Одоо ч гэсэн сонсоход цочиртмор хэрэг байсан. Амиа алдсан хүмүүсийг харахад бол энгийн нэг аллах биш. Тэр хүмүүс ямар нэг зэрлэг араатны нэ дайралтанд өртөж юу чгүй гизээ хөөлөсөн юм шиг гизээг нь задлаад бүх ид эргэтнийг нь гаргачаад за мөн эргэтнийг нь хуртал зэрмдэглэж тастаж орхиод явдаг байсан гэхээр яг бас хүн биш ч юм уу гэмээр нэг тийм Юунд ч юм бэ? Цадахгүй юм хайгаад яваад байгаа амт шиг санагдахаар байсан. За, за, за цогцснуудад бол хийгдсэн задлан шинжилгээ бүрт ихэнх хохрогчд цикацилод бол хутглуулж гисээ хүүлүүлж байх үеэрэ бүрэн амьсгал хураагаагүй өөр өөр хэлхэм бол тухам яаж эримдэглэж гисгийг нь хөө татаж одоо эргтнүүдийг нь гаргаж байгаа талар эцсийн амьсгал хураатла мэдэрчээсэн гэсэн тэм дгэнэлтэнд хүрсэн байлээ. За энийг бол ойлгох та трой амиа алдсан өсвөр насныхан хэдийн маш тамлалт донд амьсгал хураасан ч гэсэн амиа алдсан шалтгаан нь арай өөр хэлбэрэр ч юм уу за тийм тохиолдолд юу нэл задлан шинжээч юм чинар магадгүй бүх процессыг ихэнх хохиролчт нь митерч харж бүр амдаараа тамлагдัจ байсан гэдгийг нь хэлсэн байгаа. Их их цоврал алуурчод хүний ам таслахтаа нэг төрлийн тэмдэг бололт өльтэйдэг. За өөрийн хийсэн зүйлсээ бусдаг мэдэгдээд би энд ийм зүйл хийгээд явлаа гэдгээр гэ, албаар тийм харуулж байгаа юм шиг байд нь штэ. За харин Чкацело бол аллах үйлснээ ха дараа хохрохчтын нүдний ухархах хэсгийг нь хутгалж ухаж аваад үлдээдэг байсан. За энэ талаараа өөрө сүлд нь хилхтэй. Хүн альж байхтаа бол нүдрүүнь харахаас аль болохоор зайлсхийж, тэдний нүдээг нь ухаж зэрэмдэгэлдэг байсан гэж ярьсан байсан. За ца, цагданаар чикацилак бол олж чадлахгүй мөртлөхөө өргөлжлүүлж байх үеэрээ хоёр хүнийг сิจктнэр татаж, за ца, энэ цурлалсахыг хийх хамгийн өндөр магадaltaй гэж үздэд байцааж ирсэн байлээ. Гэвч байцаач ийссэн хоёр хүн нь аль өвшөө болов өөр хэрэгээр баригдцсан, урд нь бас ижил төрлийн хэрэг үүлдээд баригдсан байсан болохоор тэрхүний нэгийг нь бүр илүү ихээр сิจилээд байцаалт авсан боловч яг нь олч каталогийн хэрэгтэй огт таараагүй. Харин байцаач байх уу ярин аллаг ахад гарсаар л ийссэн. 1984 оны 3 сарын 27-нд 10 настай Дима гэх хүү дараагийн хохирогч болсон бөгөөд хүү 54 удаа хутглуулснаас барсан байсан. Төвний одоо цогцсны хажууханд нь байсан шавар дээр бол хүний гутлын мөр байхыг цагдаа нар олсон мөн энэ мөртлөхийн үеэр шүлс болон үрийн шингэн дэжээчик тимагийн хувц дээрээс олж чадсан байна. Димагийн хөрш Түунийг одоо нэг эргэтэй хүнтэй явж ахахыг хамгийн эсуулт харсан тийм гэрч болчатсан. За тэр хүн ихтэй болол зөвхөн араас нь л харсан гэдэг хэлсэн юм байна лээ. Тэр харсан хүн нь 50 орчим насны 180 см өндөртэй эргэтэй хүн байсан гэхээс өөр зүйл ол хэлж чатаагүй. Дима хүү харамсалтай Чкацелагийн 20 дахь хохрогч байсан. Түуний дараагийн хохрогч Тациана гэх юм ихтэй д харин Чкацелагийн бол таньдаг хүн н биш юм байна лээ зүгээрч нэг таньдаг биш уу юу уулзаж хингэр зөрүүлдэг нэг тийм төрлийн холбоот. Нэг удаа ойр уу явж хэсэг ууж цугаци би арих авчи чи хараа огноо дагуулад хүрээ дээр би тэрэнд тоглоох кукл чигсэн аваад очий гэж ярьсан баган. За хэдийгээр урд нь хизээч таньдаг хүнээ эгүүдэх талаар бодсогаагүй ч хэсэн олон хүн алсан тэмнэг сэтгэл зүйн нөгөө давамгайлт түүнийг өнлсөн гэж ойлгоход болвол нь бидний очиж пикник хийх газар нь бол тухайн сурын гас гал тергээр хэсэгхэн яваад хөрөх тийм газар байсан за охныг нь аваад гуруулаа гал тергнээс буугаад аом мод руу оцсон баган татяна ч гэсэн юрууса ямар ч сэжиг ажиг бол аваагүй юуч бодоогүй танилтайгаа явж байгаа юм чингээд хамтдаа тэд ууж эхэлцгээсэн. Татянагаас өмнө Чкацило эхлэж согтоод за тэд хэсэг хугацааны дараа охныг нь арай хол тоглоч ий гэж явуулаад ингэр зурвуулах хэрэг болоход Чкацилогийн эхтэн бас л ажиллаагүй. За энэ байдлыг хараад Татяна бол чи өөрийн уужийнхээ эх хүн гихүү гэж дохоор хахах маягтай хэлсэн баган. За энэ үгийг сонссон 20 хідэг хүн алсан цуурхал алуурчин мэдээж яахан бол ойлгомжтой чууд нүүрлөө алгатаж унгагаад цонхнээсээ гаргаж ирсэн урт хутгаар татяна бол хутгалж эхэлсэн байна. Зүгээр ч нэг хутглаагүй бүр нүүр нүдгөө хутгалж цусаар нь будсан гэж хэлж болно. Мэдээж энэ явдлаас ухтлаа айсан татяна бол ойрлож хашгарч эхэлхэд чикотело алах гаргаж ирээд түүнийг гтлэн задсан баг. Ээжийнхаа орлохыг сонссон 11 настай Светагийн охин болов алж балмагтад гүүж очход нь хагас нүцгэн битэчкэ цэлө хамаг биеийн цус болчихсон. Урдны харсан эллэг царай нь хувраад аратан шиг түүний хараад алах зоригтой төнрөө чиглэж очсон. Охин бол аим аврагдхэнт тулд түүнес зүгцэн боловч яаж 11 их настай жахоо охин хүнээс тусгаарлагдсан өтгөн ойгоос тэр аратан шиг араас нь хөөж байгаа алуурчнтд баригдахгүй байхав те. Барьж аваад ээжигэнд хутгалж алсан, хутгаар охныг чигсэн хутгалж бас л алхаар хөтлөн заодоод, заоцсныхад араа ол толгойн тастаж би нээсн 4-5 метрийн зайд тусна хайсан байсан. Цагтаа нар хэрэг явдлын дараа бол хэсэг хугацаанд охны болон ээжийнх нь биеиг бол хайж ол чадлгүй байсаар 3-7 өдрийн дараа Өөр нэг гэр бүл бол тэр шигүү ууланд бас пикник хийж авах үеэр өмхий үнэр үнэртэй өнэр өнэр байна гэсний дагуу очиж шалгахсанаар оссон баган. Чикозело ингэж анхны удаа өөрийнхөө танддаг хүнээ хороосон явтал нь энэ байсан. Тэр ойр орчимдоо олол хөршүүдтэй, танилудаа маш эелдэг найрсаг, үргэлж инээж явдаг хүн байсан гэж яригдтив билээ. Түүний аллах улам хэрцгий болж тэр одоо ямарч саадгүй хүний амьд хүрээд явод байгаа нь ээж охин хоёрыг хөнөөсөн хэрэгээр харагдчихаг. За энэ донд гялс нэг зүйл нэмээд хэлэхэд бол хэрвээ Чкацило яг энэ их алхыг Америкт үйлдэсэн байсан бол цагтаагийн газраас түүний талаарх мэдээллийг сонний хамгийн ихний нүрэнд тавьж одоо 90 сурлжлах ажиллагааг нь маш эрчимтэй өрнөөх байсан. Харин тухайн үеийн 1980-а оны энэхүү цуралт алхайг бол Орс ус өөрөө хүлээж авч иргэдэг одоо цочирдуулахгүй байхыг илүү чухалчилдаг байсан нь хамгийн том алдаа байсны нэг илэрлэж харагдсан. Яг үнэн хэргийн талаар бол тавчхан зөөлсөйг нь маш жижигэр сонний хамгийн доод хэсэгт нь байршуулад нийтлж исэн гэж хожим нь ол яригдтив юм бэлээ. Хин нэгний анхаарлыг бас нээх х татахгүй байх уднаас гэсэн үг штеп. Ялангуяа Роставийн ойр орчимд болоод байгаа энэ хэрэг Роставийн оршин суугчтэн бүр огт мэдээгүй юу ч болоогүй юм шиг явдаг байсан юм лий. Нэг талаараа яг хэрэгтнийг өөрөө нуугт хаасан сэргийлээд ингэж байгаа юм шиг ойлгож болгоч гэсэн. Нөгөө талаараа бол хурдан барьхад медиа гэдэг зүйлийг ашигласан бол бас л ингэж их хүн амая алдах байдлыг таслан зогсоож чадахч байсан билүү сонирн болон зургт радиогоор яг болсон бүх процессыг илүү детальчилж хэлж сануулж исэн бол магадгүй хүмүүс энгийн үед гадуур яваалгүй анхаарлаа сулруулахгүйгээр илүү сэрэмжтэй байх боломжтой байсан. За бас ингэж олон нийтэд зарлсанаар магадгүй цагдаа нарыг одоо хурдан алуурчныг барьж илрүүлдэл мэтэр асар их хөшөөмж дарамт ирэх учраас за энийг ч гэсэн тооцоолоод огт зарлдаггүй байсан байх гэсэн магадлал бас байгаа. Тэр 1984 оны 12 сарын 12-нд Чкатело бол шүүхэд дуудагдсан багаа. Тэр хуучин ажил олгогчосо юм хулгайсан гэх хэрэгээр тэр өдөр дуудагдсан байсан юм билээ. Шүүхт төөд 1 жил хүчээр хөдөлмөр эрхлүүлэх шийтгэл оноос юм билээ. Яг өнөөдөр бол түүнийг хулгай хиргэд шүүхэд дуудсан байх тэр үед бол Чкатело аль хэдийнэ 31 хүний аминд хүрчихсэн байсан. Тэр энэ явдлаа бол тухан үедээ зөксөйш гэж бодоогүй Дара дарагийнхаа хүнийг алдгараа ална гэсэн бодолтой явсаар байсан. Нэг сонин зүйл нь бол тэр яг 3 сарын өмнө буюу 9 сарын 13-нд бас нэг удаа цагтаа дээр дуудагдсан юм байлээ. Яасан гээхээр автобусны буудлын тэр хідэн залуу юм хтэй чуудыг харж зогсоод эвгүй үйлдэл гаргахыг нь харсан цагдаа нар түүнийг бол хэсэг дээр аваачаад бие дэ авч аваа зүйлсээг нь шалгахад олвол том хутга тэгээд савтай вазлин олс зэрэг зүйлс цүнхэнд нь байсан та энийг цагдаа нар юунд хэрглэсэн ингэдэг асуухт нь бол би өөрөө ямар хэд төрлийн багаж зардымаа гэж хэлээд цагдаа нар ч гэсэн нэг их таагаагүй тэгээд өмрөөцсөн байлээ гэхдээ яг уу мэдээж репорт хийсэт нь бол төвний бийдэ байсан бүх зүйлсийг нь бол тэмдэглэж бичиж үлдээсэн байгаа тухайн үед бол чикатила яг хэрэг үлдэж байгаад газар дээрэ баригдаагүй ямар ч сэжиглэх үндэслэлгүй байсан болохоор тэгээд таагаагүй явуулчихсан байсан Ота, тусны суда цусны шинжилгээ ол тэр үед авсан аваад дима гээд хохирогч байсан даа яг тэр хөвгийн хувцсанаас олцсон цусны дээжтэй харьцуулахад бол цусны бүлэг нь зөрсөн багаа тэр хувцс төрх цус чикацелогийн биш үлж таарсан байлаа айгу соньо за тэгэд мэдээж тэр үед ал ДНХ хөгжөөгүү цөхин цусны бүлэг гарч тим үгүй гэсэн шийдвэр гаргадаг цагдаа нарт бол цусны бүлэг биш болохоор нь зүгээр л чикацелог тавиад явуулчихсан Та 1985 оны 8 сарын 27-нд дараагийн хохрогч нь 18 настай Ирина гэх эмгтэй би оллолтсан байгаа. Хамгийн амжилттай нь түүний бие бүхэлдээ хүзүүнээсээ дош арцаг хурцлаа, хоёр хэсэг болцсон байсаа. За нүдээг нь бас хутгаар ухаад, харамсалтай нь нэг хөхийг нь бол тэр чихтэн тасчихсан байдалтай байсан юм лээ. За хэрэг хийж яваа Чикацелаг бол 1990 он хүртэл альч цагтаа хэрэгц сэжиглээгүй тэр сул чөлөөтэй гадуур хүн агансаар байсан цагдаа нарт томоохон гал тергний буудлуудаар дүрэмт хувцстай цагдаа нарыг эргүүлд гаргаж харин жижиг өртөнүүд дээр энгийн хувцстай цагдаа нарыг гаргаж хин нэгэн сิจгтээ итгээд эмгхтэй чүтгий болон хүүхтүүдийг хулгайлах оролдлого хийвэл шууд барьж авах төлөв хөтөлхөтэй ажиллаж ирсэн төрөний яриадсан айн жимгэд багийнхан штэ Та байршлаа эзэлсэн цагдаанар бол олон бужигсан газар сิจгтэй этгээдийг харсан даруйда өнөглөх болон бичиг баримтыг нь шалгаж байхаар төлөвлөсөн. Тэд бол 50 эрэгэм насны эрэгтэй хүн хүүхэд дагуулсан эсвэл эмгтэй хүнтэй явж байгааг нь харвал бичиг баримт цаав шалгах гисэн тушаал авсан байна. Энэ төлөвлөгөөнөөс хойш олон 3 оны дараа Чикацелагийн дараагийн хөргөч нь 16 настай Вадим Гримов гэх хүний цогцыг олсон бага. Төүний нас барсан өдөр нь бол цагдаа нар эргүүлд гархаас 10 хоногийн өмнө игүүт хөгцснээг нь олж мэдсэн баг. Тэрээр 27 удаа хутглуулж дараа нь боомтлуулж нас барсан болох нь тогтоогдсон. Түүний зүүн нүдийг ухаж Мон хилний үзоорийг нь тасцсан байсан байла. Үүнээс бас удаачгүй ахаадл 16 настай Фектор гэдэг хөөг мөн адил ойроо авч очоод 40 муутаа хутгалж амиг нь хороосон байсан. Энэ үеэр цагдаа нар аль хэдийнэ бух газараар хяналтыг гартаа авахыг хичээж исэн ч аллаг үлдгцээр байснаа харамсалтай. Яг үнэн дээр олвол зөвлөлт холбоот улсын намын даалгавраар тушаал авч бүхэл бүтэн мөр 40-ийн баг эн хэрэг дээр ажилд ирэн сурвалжилж байсан ч гэсэн Түүний ол ол татч, бол Андрей гэж нэрээр нь хайхаар олвол тухайн үед 20 мянган гаруй хүнийг сิจгтнэр татаж байцаал дах хэрэгтэй байсан юм билэ. Андрей гэдэг нэр нь бол хтерхи тийм түгээмэл нэр шттэй. Үүнээс гадна айн жимгээд энэ багийнхан бол ялангуяа 18-аас дээш насны залуухан хэсэгтэй, залуухан цагдаа эмгтэй цагдаа нарыг ингийн ховц өмсгөөд эргүүлд бас их гаргадаг байсан юм билэ. За энэ залуухан цагдаа нарыг сонгох тал бол арай тийм а хүний нүдэнд өртгөөр тиймэрхүү хүмүүсийг бол эргүүлд гарахч исэн юм элэ хамгийн харамсалтай сүулт бол баригцныхаа дараа хохирогч болсон эмгтээчүүд бол болон хөвгтүүдийг харахад нэг их хүний хараанд өртөд байхааргүй бас нэг их сотон хувцсгүй хүн бол одоо тааралтай дөнгөрөх цараа гэсэн үг штэ бол нэг их тэг нүдэнд нь тороолу энэ ямар одоо гой бүсгүй яа гой хөвхөн бэ гэд хараад байхааргүй хинийч хараанд өртгөөргүй үр хүмүүсийг Чигтэйлөө болвол хохирч чаа болгож сонгоตก байсныг нь а цагдаа нар бол маш хожуу ойлгсан багаа түүний энэ хүртэл ингэж их хүний ам насанд төхүрээд яваад байх бас нэг хөшөөргөн тэр бол гемт хэргийн гадраас олдсон цусны бүлэг Чиказелег гихтэй огт таараагүй гэж гарсан шинжилгээний хариу баган. Эндээр бол яалтчгүй тухан ууин хөвчөөгөө ангаа ухааныг буруудах нь сайшаагийн. Гэхдээ яг хүмүүсийн 2 баттай гэхэд нiléэн ойрхон таамаг нь юу гэхээр чиказела бол маш ховор тохиолддог. Аа нэг хүнд 2 хосолсон бүлгийн цустай байх зөвл ажиглагдсан байна л да. За өөрөөр хэлэх юм бол нэг шинжилгээ өгөхөд одоо нэгдүгээр бүлгийн цус гэж гараад дараагийн шинжилгээ өгөхөд бол дөрөвдүгээр бүлгийнч гэтиймүү. Ийм зүйлээс солоод тэр тухайн уугийн хувцсан дээрх цусны бүлэг гинт хэрэгтэн чикацилагийнхтай таараагүй байхаа гэж үтсэн байгаа. Хоёрдоогоорт бол цагдаа нар хувцсан дээр байгаа цусыг шинжлэхдээ буруу шинжилээд цусны бүлгийг нь буруу тодорхойлсон. Тэр цус нь нэгдүгээр бүлгийнх байт нь технолог сан хөгжөөгөө 23 дугаар ч юм уу тэгээ гараад иrcэн ягчаат бол 80 ад онд бол ДНК хөт байгааг ү зөвхөн дөрвөн бүлэгт хуваагддаг цусны бүлэг хин нэг нэгтэй таарах юм бол шууд энэ ота хэрэгтэн юм байна гэж үзээл нileen их ота гимгүүхэн бас шоронд орох тохиолдлууд бол гардаг байсан айн юм гэхин мөрдлийн багийнхан галт иргний буудл төр дүрэм тувцтай хувцгуу маш олнороо хүч заран ажиллах та бол гинт хэрэг болж исэн айгоор ч гсэн самнаж хайха ажлыг цогсоогоогүй юм бэлээ түүний хамгийн сүүлийн хохрогч болох биеийн үнлэгч Светлана гэх юм ихтэн цогцос олцсон газар ч гсэн айм отод та газар байсан бөгөөд яг энэ ойгоор самнаж хэргийн үүл явцад оролцож байсан айн жим багийн ажиллагааны хан яста санамсргүйгээр байдлаар ойгоос гарч ирсэн чиккацилог олж харсан бага. Тухайн үедээ бол гемт хэрэгтэн алуурчин нэгээ зүгээр явж исэн гэж хэн ч бодохгүй штэ. За мөрдлийн ажилтан чикацилог бол бичиг оромтой шалхуулахыг хүсээд түүний талаарх цэцгэн мэдээллийг нь репорт хэсэгтэ бичиж тэмдэглэсэн бага. Тэгэд энэ од юу хийж аваан бэ гэж асуухт нь албал ойд мог түүхгээд ирсэн гэж хэлээд өнгөрөөсөн байгаа. За энхүү хамгийн сүүлийн хохрогч болох Светлона гэж эмгхтэн олцсон ойд явагдсан мөрдлөхийн репортыг бол үзэх үеэрээ айн дүн багийн ахлах мөрдөгч нь дотор нь тэмдэглэгдсэн байсан Андрей Романович Чкатила гэх нэрийг нь болоо хараад урд нь цосч исэн тийм маш соднэр гидгийг нь сансан багаа. Ер нь бол одоо чикацела гэх юм нэр бол маш ховор тгээ соднэр байсан болохоор яалтчгүй энэ хүний урд тах амьдрийн түүхийг нь эргэж сөхөж харах хэрэгтэй болсон багаа. За ийм нэг цагдаа нарт талаад ацтайч гэмэр юм шиг байдлаар гэмт хэрэгтнийсээс гарч ирээд шалгаж үүсэх ажилтай болт орцгосон. Урдны чикацелагийн талаарх репортуудыг нэхж сөхөж харахад бол тууны бийдээ авч явж исэн зүвэл хутг Аус вазлийн гих зэрэг зүйлс нь мөн нэг биш 2 3 чууда сíchтнэр татагдж гүнзгий шалгуулж исэн. За тэгээд тей шалгалтаасаа овол мултрад үлдээдсэнийнх нь олж мэдсэн бага. Үүнээс хамгийн сонирхолтой нэг баримт нь юу байсан гэхээр тухайн үед бол гэмт хэрэгт маш том өөрөг гүйтгэж алуурч нэг барихад тусалсан сэтгэлзүчийн чикацилогийн талаарх бичсэн 65 хутс тем сэтгэлзүйн профайлын ихэнх таамгууд нь яг бур чикацилогийн байга байдалтай нь таарад эс юм бэлээ. Цоврлол аллуурчны сэтгхүй болон сэтгэл зүйн ямар байгааг тийм тодорхойсон бичвэр гээд ойлхот болно. Яг тийм тодорхойлт энээр нь бол 40 гараад 50 төхөж байгаа насны дундас дэш боловсралтай хохирогч өөрөөс нь айж эмэх үед бэлгийн дур хүсэл нь хөдөлдөг. За эхнэр болон хүүхдтэй байх өндөр магадaltтай Ажлын онцлог нь ЭРТ-дээ явах үүрэгтэй гих зэрэг хамгийн гол зүйлс нь яг таарчсан. Эн дээр нэмэт хэлэхэд олчикгацилаг өргтөй 180 өндөртэй тав дөхөж байгаа гэсэн ганц л харсан гэрчийн ярианаас өр ямар ч мэдээлэлгүй байсан цагтаагийнхан ийм төрлийн цовдол алдах хийдэг хүн ямар шууд царай төрхтэй байх хамгийн их магадлалтай байх вэ гэдгийг бол сэтгэл зүйгээр нь дамжуулж хар зураг гаргаж авчийсэн байлаа. Үндсэндээ бол нийт хүн амын саарл масийн нэг хүн болохоор анцлох зүйл олгт байгаагүй сэтгэл зүйн төсөөллийн зураг гаргасан байна. За ийм зүйл бодоод ийм үйлдэл гаргасан хүний царай ийм байх гэсэн таамагт өдөө хар зураг гэсэн үг штэ. За гэхдээ энэ гаргасан зураг нь бол ягч Гоцилагийн төрхтэй сүулт харахад бол нэг, сай, нэг, сай, нэг сайн нийцээгүй санагцсан. Тухайн үед бол шинжлэх ухаанч гэсэн хөвчөөг байсан болохоор яг уу ийм л арга хэрэгэлсэн л агалта. Хамгийн гол нь тэд бол яг гэм тэтгэдэйг барихын тулд нотлох баримттай байх хэрэгтэй байсан ч гэсэн тэдний гарт баригдах юу ч байгаагүй болохоор Үйлчилт дээр нь барих гэсэн цагдаа нарын хараг үлдсэн байгаа. 1990 оны 11 сарын 20-нд Чикагод гал тергний буудал дээр нэг эрэхтэй хөвгтийг дараагийн хорхочжоо болгох гэж төлөвлөсөн гэсэн Тэнт хитрхи олон хүн байсан болохоор азарт хэрэг авчив чадаагүй. Тэр хүүгээ салуун цагдаанаар мэдүүлэг авч, цикатилог бол юу ярьсныг нь асуухад тэр надад пив авч өгөөд гэрт ночож хамт кино үзкүү гэж асуусан гэдгийг хэлсэн. Мөрдлийн багч гэсэн өөр нэг шийдэлт хурч ийм байдлаар хэрэв ажиглатсан бол тэр хооронд өөр хідэнч хүний амь нас эрсдэх юм билэ гээд шууд барьвчлахаар шийдсэн байгаа. Ингээд түнийн нэг кафений гадаа байх үеэр нь гурван цагдаа очоод шууд барьвчлах байгаага хэлэхэд яг барьвчлаж байгаа Эмэн багсгүй гэж хэлсэн ч гэсэн гавлаж машинд суулгаад цагдаагийн газар хүртэл 40 минутын турш замда амнаасаа нэг ч үнгаагагүй явсан. Үнэн дээр цагдаанар байцаалт авахдаа бол гурванхан хоног байлгах боломжтой бүгд нотлох баримт хүн олмаасахаж сууллаад явуулахгүй тулд түнэс шинжилгээ авчинуудад бол яалтчгүй түүний цусны бүлгийн шинжилгээ темаг их хөвцөн дээр байсан цусны бүлэгтэй яг таарсан баган. Шинжилгээний хариугаар нотлох байрамт болгсон мөрдөн байцагчид бол түүнес мэдүүлэг авахд тэр хараа олгото ганц ч зүйл яриагүй өөрийнх нь эсрэг бүх зүйл эргэж буруу хүндээ хэрэг тохкод байна гэх зэргээр байнга эсргүүцэр байсан. Төний ярьсан бүх зүйлс нь хэрэг оخت үулдэгүү, гимгүү хүнийг барьчихсан гэх зэрэг яриа өрнөхөөс цаашлахгүй байсан. За Ца энэ мэд сонжирсан цаг өрсөн мэдүүлэг 7 хоног үргэлжсэний дараа мөрдөгчд зөвлөлт холбоотлын тухан уугийн хамгийн алтартай гент хэрэгин сэтгэл зүйч Александр Букановский гэх хүнийг бол Чикаготаа уулцуулахар бас юм бэлээ. За энэ хүн мэдээж хамгийн эхлээд Чикагогийн баг насанд амссан трама. За түүнийг сургуул байх үеийн Бөлийн зэргээс бол эхлээд бүхий л зүйлсийг нь яруулах замаар чухам юу түүнийг яамалтд хүргэсэн, юу түүнийг хэрцгий алуурчин болгсон зэргийг нь мэдээж ахаар болсон байгаа. Түүний баг насаалт эхлэхийн хоёрдугаар тай болон өсөглөн гих зэргээр хүнд нөхцөл байдалд өнгөрсөн ч за энэний зөвхөн түүнийг төр туулсан амьдрал биш байсан бусад олонч хүн одоо энэ замыг туулсан ч гэсэн тэрэн шиг бол алуурч юм болоогүй үди хүртэл амьдарч байгаа бас тэр эцэг ихтэйгээ тийм ч бас тотн байгаагүй гэдгээр ч гэсэн аллах үйлдэл шалтгаан биш байсан энэ үеэр ярагдсан хамгийн таамах төди үнэн худал мэдгэдэггүй нэг мэдээлэл байсна Тигтэлд бас нэг ах байсан бөгөөд за тэр ахыг н жоохон байх үед нь хит тех үлсглингийн үеэр тосгоны өөр нэгэн тухаалагтад яваад одоо үлссэн хүн ахыг нь идэчсэн гэхээр түүний насан туршид нь маш том чама цочрол болж үлцэн талаараа ярсан байса, за байсан. За энэ яриа яг үнэн байсан уу эсвэл дайны хитцүү үед бол а төрсэн чикацилог хашаанаас хэрвээ гарвал чамааг хүн бариад идэхнээ гэж айлгаж ярьдаг байсан уу бүүмэд яг энэ яриа бол чикацилогийн талаарх докюментари болгон дээр янз бүр хэрэгцсэн байд юм байна лээ. За хамгийн баттай нь бол тухан уйд дайм болж исэн болохоор гэрээсээ хамаагүй дураараа ийш тийшээ гуугаад явчих уу гэж бодоод ээж нь зохиож яриад чикацилог бол айлгаад тэгж ярьдаг байсан юм шүү гэлээ. За үүнээс хадал мэдгэдэггүй энэ яриа түүний сэтгэл зүйд нь бол Ахний, ға, ч, маш хүчтэй гинтэй хамгийн анхны трама болж исэн болж таарсан. За сэтгэл зүйч түнтее маш зөв тактикраар ол ярилцаж ирсэн юм бэлээ. Амдирлыг нь баг бага ранц бүрээр асууж бүхэн хоёр өдөр ярилцаж түүний асуудал чухам хаана байгааг тэр яагаад аллах уултэйж эхэлсэн талаар нь олж мэдсэн баг. За энэ яриагаар олж котила үндсэндээ энгийн үе имхтэй хүнтэй бол бэлгийн харилцаанд ороход сэрэлэн алгт хөдөлдгөө хараа имхтэй хүнд хүч хэрглэж өөрөөс нь зүтэх Ая хүүд бол сэрлэн хөдөлдөг гэдгийг хамгийн анх бол партнер дээр ярьжсэн. Эмхтэй дүүгийнх нь нэг найз Гертэн дүүгийн насугад орж ирэхэд дүүн гертэй байхгүй байж таарат Чкацел оолгийнт Ясин гемэр охинд бол хүч хэрглээд охин айж балмадах үеэр нь бол түүний бэлэг хэрэгтэй анх удаа хөвчөрч тэр мөчөөс хойш өөрийнхөө бэлгийн гаж дур хүсэлн эмхтэй хүнийг хүчэрхийлхэд ажилт юм байна гэдгийг мэдчихвэн байна. Тэгээд бол хэрэгцээгээ хангах хүсэлтэд автаж за тэр үеэсээл бол баг багаар эмхтэй хүнийг хүчнэх бодолтой автаж эхэлсэн юм байна. За энэ бүгдийг яруул чадсан сэтгэл зүйч бол сүултдээ арга барилаа өөрчлөөд өөрийнх нь үйлцэн хэргийг бахархуулах замаар ярьж эхэлсэн юм бэ. За түүний үйлцэн гинт хэрэг бараг түүхэндэ байхгүй юм шиг ярьж эхэлсээр болвол чикацила бараг алсан бүх хүнийхээ зургийг нэг бүрчилэн зааж хаанд хаан яаж алснаач маш сайн санаж исан бага. Ингээд л олон жилийн турш баригдаж чадахгүй байсан алуурчин өөрийн хэрэгээ хүлээж бүх зүйл ил тод болсон байна. Яг энэ хэрэг хүлээсэн процессдэр бол маш олон ярах цул байна л да. Зөвлөлт холбоот ус энэ хүний бархиант улд туста баг бүрдүүлээд за тухайн үедээ бол 10 сая гаруй рубль зарцуулсан юм билээн. Монтикоцелог бол өнөөг хүртэл ярах болсон бас нэг зүйл нь тэр маш ухаантай алуурчин байсан гэж яригддаг. Part 1 дээр бол ярьжсэн да. Тигэтэл бол ой санамж маш сайтай байсан. За хэрэгээ хүлээсэн дараадаа олвол өмнө нь дэлгэж тавьсан амнасаа алдсан 60 70 зурснаас өөрөө л амигнд хороосон 50 хүний зургийг юу ч торлоггүй шууд заасан гэ бодохоор тэр хүн яаж тэр бүрийг хаана хийгээ яаж алсан талаара бүгдийг нь марталгүй хэлж өгч исэн нь үнэхээр амшигтай. За энэ хүн тухайн үед бол мөртлөг хийжсэн багийнхны ажиллагааг чигсэн маш сайн мэдэж хаан хайлт хайгуул хийж ээн за тэр газар нь хэсэг гарч ирэхгүй байжгаад огт төсөөлөөгүй өөр газар нь гинт хэрэг хийгээд дахиад цухтадаг байсан байгаа бас нэг баримт нь тэр яг ад хүний нүдийг ухаад байдгийг нь бол хасаоход энэ дээр нэг сонир юм бол хэлсэн нь а тэр ямар нэг газраас бол хүн өгч ахтаа бол хамгийн сүлд харсан зүйл нь баримт болоод нүтэнд нь үлдчихдэг болохоор нүдийг нь ухтаг байсан гэж өөрөө бол ярьсан байсан за тэрийг бол юу болоо өрсө ойлгоогүй За нүгүүтөө гөр мөрдөгчд олулж чадтаа ч юм уу эсвэл гизийг нь эхлээд хутгалж байх үедээ тохирохч нүдрүүг нь хараад байдаг гэсэн болохоор нүдийг нь ухтаг байсан гэсэн таамаг нь арай үндсэлтэй байх гэж утсан. За бас нэг зүйл нь юу байсан гэхээр Чкацилаг бол гэмт хэрэг үүлдэж олон хутганы шархсар үүсгэж гиз дотрийнх нь гарахсан байгаагаас үзвэл эмч хүн байх магадaltaй. Ялангуяа задлангийн эмч байж магадгүй гэж цагдаа нар тухайн үед таамаглаж исэн юм байлээ өөр бас нэг зүйл нэвэл хохрогч дунд ал эмхтээ бас эрэгтэй хүмүүс байгаа гэсэн да. Аль алиэг нь хүчнэнсэн байдалтай олддог байсан болохоор эрэгтэйг нь хүчндэж байгааг нь бол гей алуурчин харин эмхтээг нь хүчндэж байгаа нь өөр нэг алуурчин хоёр өөр хүн одоо энэ хэрийг хийгээд яваад байгаа юм шүү гэж цагдаа нар бодож исэн юм байна. Нэг тодорхой бас баримт байдаг нь чикацило бол 3 жил сэрхийн алба хашиж байх үеэрээ цэргүүдэд хөчндүүлж бас тамлуулжсэн гих зүйл яригцсан. За энээсээ болоод баг насны чамаа н одоо улам сэтрээд нимгцсэн байх магадaltaй ч гэж яригдтив юм лээ. Түүний талаарх бас нэг өвгөө яригдаг үзүүлнэ гэх юм бол түүник одоо канибал байсан гэж бас яригцсан. Хүний биеийн хамгийн эмзэг зөөлөн хэсгийг нь бол байнга тастаж аваад иддэг байсан гэх зүйл яригцсан байсан. Уруулын өмнө хөхний товч хилний үзүүрийг нь тастаж аваад байсан нь бол ийм учиртай юм бэлээ хэстэр ягаад хүний биеийн зарим хэсгийг нь тэр чигтэн тастаад энд тэнд хайдаг байсан талаар нь асуухад тэр бол алга үлдснихээ дараа тасцсан байсан хэсгүүдийн бариад тэр газраар бол хэсэг хисч явж удаа алсан үлдлттэй өөрийгөө ялагч мэтэр мэдэрч төсөөлж таашаал авдаг гэж ярьсан бага. Төвний шүүх хурлал бүхэл бүтэн 2 сар үргэлжилж гинт хэргийн деталь бүр нь яригцсэн бэлээ гэр ял авахын нэгэнтэй тодорхой болж ялын тогтоолыг уншсны дараа бол гинтл галзун хүн шиг дүр хэсгээд амнаасаа цагаан хөөс сахруулаад өмгөөлөвч ч гэсэн түүний сэтгэцийн шалгуулах хүсэлтэд гэдгийг нь бол давхар хэлсэн юм байна. Александр Буконовский гих сэтгэл зүйч хараа энэ байдлыг нь хэлэхдээ тэр гемт хэрэг хийж байхтаач энгийн үедэ ч гэсэн ив ирүүл цав саруул сэтгхүүтэй ялыг хүлэн зөвшөөрөх сонсоод ойлгох бүрэн чадртай гэж үтсэн байгаа. Түүнд шүүх бол цаазуу ял оноосны дараа хохирогчийн гэр бүл оройлж чарлаад шүүхийн танхимаар нэг одо бидэнд чиказилаг уу бид нар өөрсдөө алж өшөөгөө авна гэж өмнэн самуун баст итээс юм байн. Чиказилаг бол ялаа сонссныхоо дараа мөн шүүх танхимд бэлэг эргэктнийг гаргаад энэ ажилхаггүй эргэктийг харалтаа би бэлгийн чадахгүй хүн яаж хүн хүчнэдэж алхав уу гэх зэргээр тайлбарлажсан. За би даанд явсан та нарын төлөө байлцсан би тайлбар өгсөн намайг күтгэж гээ нэмаиг зодож тамлаж одоо хүчээр нь мэдүүлгийг өгүүлจีน би заавал давж заалтна би сэтгцийн өвчтэй ерөнхий шүхжээг бол улсын эсэргүү өөрийнхөө үйлцэн хэрэгэ надруу чиглээг мэтэр эсэргүүцлээ бол илэрхийлж ийсэн юм байлаа шүхээс түүнд бол 53 хүн яам насыг хороосон гэж үзсэн ч гсэн тэр өөрөө бол 56 хүн байсан гэж мэдүүлсэн байгаа эннээс гадна бас нэг давхацад байсан зүйл нь юу гэхээр Чикацелогийн цоорд аллахын тулд сонсон бусад дэремт хөн нь бас 1 2 хүн алчсан байсан өөр хүмүүс ч ихсэн нэр алдар олохын тулд чикацелогийн алсан хүнийг би алсаа гэж худал мэдүүлээд цагдаа нарын бас толгойн нь бол нэг хэсэг хэргүүлсэн байгаа алга уултэд зартаа болно гэсэн сэтгхүүтээ бас бас хүмүүс өөр газар яг чикацело шиг алга уулдаж байсан гэсэн яриа бас байт юм билэ Там энэ адил тухан уйд олвол цувэр аллах болон имирх үтрэлийн гэмт хэрэг үүлддэг байсан хүмүүс Чкацелагийн алсан хүнээс нь давж илүү олон хүн алхахын тулд бас аллах үйлдэж байгаа гэх хүн үйдэ баригдсан ч гэсэн яханаас бэдх юм бэ лээ Төвний 1994 оны 2 сарын 14-ний өдөр хоرخ камериг нь өөрчөж байна гэж хэлээд солих тамирлуун оролдох үеэр ол дагц хэсэг рүү нь буудаж цаазы ялыг нь гүцтгэсэн юм байлаа Уг нь ал өдөр товлоод тэр өдрөө хүлээж агаад цаа цаг нь үлддэг гэж бодсон ч чикацилог бол өөрөө мэдээггүй байхад нь ингэж ялэг нь үлдээд биеийг нь шатаагаад чандралаад нэр нь мэдэгдэхгүй тийм шарынгийн бусад цаазын альтнуудын оршуулх газар аваач аршуулсан юм байна. За ингэж нэг зартай цавруул аллах эцэс нь нэг дууссан бага. Яг өндөөл энэ хүний талаарх бүхэн докюментаригаас гадна маш их мэдээлэл олон одоо кино гарсан. За тэр бүрийн хамгийн үнэн бодит мөн шүүх хурлын тайхмд яригдсан бичлэг яриа зэрэгэс нь мэдээлэл цуглуулж та бүхэнд хүр хийх зорилго. Ярахад юу нь бол маш хэцүү тийм хэрэг байлаа. Маш их мэдээлэл шавсан, толгой эргүүлсэн. За энэ хүний багын амьдралыг ботход хэцүү ч гэсэн үйлцсэн хэрэгийг нь ал бодохоор толгойд багтахаргу санаанд төсөөлөгдөхөөр гоо бараг 700 хүнийг алаад ихэнх нь жоохон хөөхт байсан болохоор сонссон хүнд чихсэн маш хүнд хэрэг санагцсан бахаа юурн маш хүнд шанарын юм хэрэг байла за ингээд дугаараа өндөрлөхөөс өмнө гурван шин үгийг хамтдаа сурцгаая эхний үг манд concentration camp гэсэн үг байгаа за энэ манд хориг лагер гэсэн үг байгаа дараагийн үг манд famine гэсэн үг байгаа энэ манд өлсөглөн гэсв тухайн үед дайны үед олсөглөнд нэрвэгцэн байсан гиснийг фамин гэж нэрлэдэм байн. За 3% маань Saliva and Salmon Samples гэсв байгаа. Энэ маань ол шүс болон үрийн шигний дээжийг ингэж нэрлэдэм байнаа. За ингээд энэ удаагийн хэрэг та бүгдэд бас нэг өөр өнцгөөс илүү олон талын мэдээлэлтэй хүрсэн байгаасай. Бас сонсоогүй байсан мэдээллүүдийг нь хүргэсэн байхаа гэж найдаж байна. Дугаар бүрээ маш их сэтгэл гаргаж бэлдчих шуу гэдгийг дахин дахин хэлмээр ээ. Та бүхэн манай сувагт тохиолдөөд subscribe хийгээд хон хоо идэвчүүлээрэ. Ингээд дараагийн буюу 8 сарын хамгийн сүүлийн дугаар хүртэл би safe, Be bye.